Саапуакс молиодик өндөр вижтэй цугласан холоос цохино, хойноос цохино, хаалтанд орохгүй. Би эсрэг талын багийн ахлагч хаалт хийнэ цохино. Тэгээд одоо их болио диктор хот хойноо настай болсон хойноо нутгийн зөвлөлд болио тоглож явна гэнэ гэж надад уулзсан. Сайхан хүнд сургамжтай маш сайхан хүн байсан. Шогч хүүхдүүдтэй тоглодог, хүн их явуулдаг, хүүхдүүдийг урамшуулдаг тийм яриаг яриад. Тийм одоо сайхан багш нартай гадна оюутан хүүхдүүдтэй их найз, толгой илчихсэн дагууч гэсэн явж явдаг тийм байсан даа. За тарган сайхан. Сайхан тарган сайхан аварч байна уу? Зусч гэнэ үү? Зуссан болчихсон байх. Зуссан болчихсон. Оо тийм. Шинээр өрийн болж байна. Тийм бол шинэ өрийн 5 шүү дээ. 5. Танай биетэнкээ сайн. Сайн байна. Танай биетэнкээ биетэнкээ сайн. Сайн байна. За. Тамхи. Сайхан зам Аа сайхан зусч байна уу та. За. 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 Би 1958 он 59 61 ийм 4 жил Мацны байсан. Тэгээд Херсумас Мацны бас айлд очсон. Сафуаг багш Мацны багш ажиллаж болохлаа. Аав нь манай 10 ах нүүж гэрээс тэгээ Мацанд айл хасаа айл болчихсон ингэ байж. Би тэгэл гүйгээл 10 ахын төчдөг. 10 ах бол дархан хүн байсан. Дарханы нөгөө дөш гэж том төмөр байд юм. Тэр төмөр өргүүлдэг надаар. Гэхдээ тэгээд би 10 ахтан төмөр гаргаад тавьчих гээд тэгэхээр тэр өргөл гаргаад тавьдаг. Тэгээд ээж явахаас энэ оруулаад өг гэдэг. Оруулаад өгч явдаг. Би тэгээ сонирхол мэдэхгүй байгаад байсан чинь харин надаар тэр юуныхан төмөр өргө дасгал хийдэг. Тэгэхэд хойно улсууд яг өдрөөс өдөрт би оруулсан хөнгөн төмөр сүйдээ хөнгөн болдог дөш төмөр. Оо том төмөр. Тэгээ нэг 10 ахтаас бяцаа болж байгаа үзэхэд чадaltaа мундаг өргөнө. Тэгээд сайн уугаад ингээд өхөгийн дуугаа жоохон ярьж байгаа явдаг байсан. А сапу багшууд бага ангийн багш байсан байхаа Мачинд байхдаа. Тий. Бага ангийн багш. Тий. Тэгээ би бичвэр волейболын хамт тоглоно. Сапу багш багшны ахлагч, би багш. Би бол сурагчдын ахлагч. Тэгээд бид нар хоёр баг мундаг үздэг. Оо, миний тамир спортын юу л болно орж байдаг. Тэгсэн чинь нэг жил санын аялал болох юм намын тойроо лоозон гарсан. Хүүхэд болгон тамирчин болох, хүн болгон гимнастик хийдэг болох, тойрон аялал хийдэг, тэмдгийн норм биелүүлэх ийм лозунг гарсан. Тэр лозунг сурталчлахаар Шапу багш, Мигүр багш бид гурав Киргисум руу хоёр талдаа 130 км-ийн зайтай цанын аялалд яваад. Тэгээд иржсэн. Киргисумд төгсөж уралдаан болгоод болоод төгсөл сүлжих уралдаанд би төлөөлөх ёстой байсан чинь Дамдин гэдэг нэг нэгтлэн бодох төгсөлж надад дийчих юм байна гэсэн чинь Шапу багш дээр гарцаагүй дийлэх юм яач гэв гэдэг тэгэл амьдаар их тэмцэл болж байдаг. Тийм байсан. Аа тэгээд одоо бичээд насаар бол надаас жаахан ах л да нэг хоёр ах. Тэгээд найзууд баг. Тэгээд волейболын тэмцээн ингэж тоглоно ингээд теннис гэдэг тоглоом гарч ирлээ. Теннис дотор бас л одоо бид нар тоглоод нэг багш, Шапу багш, Бэлжээ багш бүгдтэй теннис.. Тоглодог. Анх удаа малчин нэвтрэл очижсэн өсөлдөг цагаан бөмбөгтэй тэмцээн гээд өсөлдөг цагааныг тоглох уу гээд жабаа нарийн болгоод тэгээд. Үгүй энэ баян өсөлдөг цагаан бас сурч гээд. Үгүй яг хэзээд нь сурч юм аа гээд ингээд тоглодог байцгаасан бид нар. Тийм байсан юм аа тэгээд. Волейбол нэг өндөр биетэй болохоор волейбол сайн цохилтон зогсон. Тиймэрхүү. Ийм байдалтай байлаа. Тэгээ багшийн барилгатай, найз нөхдийн барилгатай, тамирчин яг багийн барилгатай бид гурав цуйсны юм. Их ойр дотны тийм хүмүүсүүд байсан юм. Багш бол юмд хэнэг үнэг байхгүй аа алиадуухан л үгтэй тийм хүн хүн явуулдаг. Энд яг волейболыг хайчгаад бөх рүү нь орно доо хотоос тэгээд би тэр үед бөх барьж чадахгүй волейбол сайн тоглодог байсан. Тэгээд би волейболоос гарахгүй багсаа чи бөх рүү явна. Тэгээд хотын үнэхээр бөх рүү л явлаа л даа. Ийм байдалтай байцгаасан даа бид. Сайхан хүнд сургамжтай маш сайхан хүн байсан. Шогч хүүхдүүдийг тоглодог, хүн их явуулдаг, хүүхдүүдийг урамшуулдаг тийм яриаг бариад. Тийм одоо сайхан багш нартай гадна оюутан хүүхдүүдтэй их найз, Тулгаа илчгсэн дагууч гэсэн явж явдаг. Тийм байсан даа. За ингэж амьдарцгааж байлаа. Манай би баян хийж хавь зөөдөг байсан юм шүү. Тэгээд энэ манай гөгшин сурагч байхгүй. Тэгээд захиад яваагүй би юунд явахдаа Улаанбаатарт явахдаа одоо ганц нууцаалдаж байгаа юм Шапа багшийг найзууд л бас бидэн. Эсвэл за Шапа багш Дэжимээ сэвгэр байж штэ гэдэг тийм тэр чинь одоо бид ингээд сууж амьдрахад тохирч байгаа. Та одоо нэг жил бол нэг анги дутуу, нэг жил бол Улаанбаатар багшийн сургуульд явуулдаг гэсэн үү. Багш хоёртой би танд хүлээгээд та харж байгаарай гэдэг. Оо эрх хүн тэр хараад ах юу хаач гэж тэгээд ингээд хэлээ явж байсан. Тэгээ явахдаа гэж явж байсан. Бид нар ч бас болио дэжээ болио тог. Би гурван волейбол тоглодог найзууд бас сайн танилтай. 7 сарын 18 19 нөгөө сургуулийн зуучлалт холбогдоод аавынхаа нэрэмжит тэмцээн зохион байгуулж байгаа. А их сайн байна. Волейбол. Танд зориулаад та бас нэг сайхан нутгийн буурал тэр дэлхийн Аа тий одоо Сапо багш волейбол тогтоо өндөр биетэй цохилт сайн гээ. Холоос цохино, хойноос цохино, хаалтанд орохгүй. Би эсрэг талын багийн ахлагч хаалт хийнэ цохино. Тэгээд одоо их волейбол их турсан хот ирсэн хойног настай болсон хойног нутгийн зэвэлд волейбол тоглож явна гэнэ надад уулзсан. Очиж ирсэн юм яасан волейболын газар явж. Их волейбол дуртай өөрөө тоглодог хүн байсан. Та нар тэр хүүхдүүд нь тэр волейболын тэмцээн хэрэг юмд хийж байгаа маш сайн байна. Аавыгаа ёстой баярлуулж гэж бодлоо. Тэгээ би волейбол дуртай хүн байсан. Тэнд одоо хамт волейбол тоглож байсан хамт амьдарч байсан үеийн хүмүүс бид энэ цөөхөн бас байх тэгэхээр байгаа л байх. Тэдний орж ирж аавынхын тухай дуулаарай. За тэгээ хэрэг суманд уулзацгаая даа. За тэгье. За. Ай ай ай. Босчаарай бос. Босчаар тэмээгүй хоёр боссон байхад явдаг баг. Хямдхан.